Нэгдсэн үндэсний байгууллагын хуамын сан болон Монгол Улсын засгийн газар хамтран Швейцарийн хөгжлийн агентлагийн санхүүгийн дэмжлэгтэйгээр гендер зөрөлдсөн хүчирхээлтэй тэмцэх 16 хоногийн аяныг өрх гэр, ажлын байр, олон нийтийн газарт яг одоо гендер зөрөлдсөн хүчирхийллийг цэглийн юрайтаагаар эхлүүллээ. Аяны хүрээнд гэр бүлийн хүчирхийлэл, ажлын байран дээр болон гудамж, олон нийтийн газар тохиолддог бие махбодийн төдийгүй сэтгэл санаа, биеийн дарамт, хүүхэд, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эсрэг хүчирхийлэл зэрэг гендер зөрөлдсөн хүчирхийллийн бүхэл хэлбэрийг цаг алдалгүй яг одоо таслан зогсооход дуу хоолой хүчээ нэгтгэхийг бүх нийтэд уриалж байна. So this year's 16 days campaign is very special because we are involving high-level official decision maker, starting from the Prime Minister of Mongolia and the cabinet member, parliamentarian, also the civil society organization, different embassies and bilateral organization, and we as a UN come together to work on a common message: no more gender-based violence in the public space, also the workplace and at home. So this common message would allow us to work together to reach out to the different population in different area of country, because our resources we will put in the same pot to reach different people. And also the private sector, such as Oyutolgoy and Rio Tinto, come together to address the issue. Цар тахлын үед эдийн засгийн болон сэтгэл зүйн дарамт, стресс, гэр бүлийн гишүүд нэг дор өнгөрүүлэх хугацаа огцом нэмэгдсэн байдал зэрэг нь гендер зөрөлдсөн хүчирхийлэл нэмэгдэхэд нөлөөлж байна. So the, since the, this lockdown started in 10 days, we are seeing the spikes in the reporting cases. And for the last 10 days, that the 17 one-stop service center across the country has received more than 1,500 women, children, fleeing from violence at home. So we are seeing that globally, this lockdown is basically aiming to contain the spread of virus, but it has effect on the survivors of domestic violence, of women and children, because they basically cannot go outside and seek help like in normal situation. COVID-19 цар тахлын халдварын тархалтыг тогтоон барихын тулд хатуу арга хэмжээнүүд авч эхлүүлээд буй энэ цаг үед охид эмэгтэйчүүдийн эрүүл мэнд, аюулгүй байдлыг хангах нь юу юунаас илүү чухал юм? Цар тахлын нөлөөгөөр өснө нэмэгдэж буй гендер зөрөлдсөн хүчирхийлэлтэй тэмцэхийн тулд бид бүгд нэгэн дуу хоолойгоор хүчирхийллийн эсрэг зогсох учиртай. Ийм ч учраас Нэгдсэн үндэсний байгууллагын хуамын сан энэ жилийн аянд бүх талын оролцоог хангахыг хичээн ажиллаж байна гэлээ.